Зэн юу вэ? Цэцэг. Вартай цэцэг үү? It's a beautiful day. My beginning will be as bright as the sun. Come, won't you come along? And it feels so bright. It's like luck is raining on me. Go and follow your heart. мэдчихлээ хөөхтэй амар завгүйсэн тугаас өөртөө бичлэгээ идэлч ингээд явд болохоор болдог бол зүг хажид ингээд блог бичи идэлч өгдөг хүмүүс мэл гоё тэгээ битээр болохоор сая 10 сард амар ер нь эрүүл мэнд тал дээр аягүй харсан тий бүх юмний шинжилгээ өгсөн байгаа тэрний хаас имчилгээ энэ төр хийлгсэн тэгээ удахгүй гоё энэтэй холбоотой ингээд залуучуудад зориулсан бас нэг гоё ажлыг таньтайгаа шеэрлэн гэхдээ одоохон дараа нууц байгаа шүү тий ягаад тэгэхээр гоё иртэхнээс ер нь бүх юмны шинжилгээнд жилдээ нэг удаа хамгаатай ажилласан зүгээр тийм. Тэр тухай бид хоёр гоё зөвлөгөө өгнө. Тийм, зөвлөгөө юм судалсан. Тэгээд залуучуудынхаа бодсон тийм утгагүй багт гаргаж байгаа шүү. Тэгээд хамтдаагаарэ. Тэгээд өнөөдөр юм бичлэг болохоор юм лээ. За өнөөдөр бол маш сонирхолтой юм хийн. Тэр шороод. Шороод нэ. Та нар интро дээр харсан баг тийм. Шороож байгаа хэрэг гайхсан уу? Тэгээд ийм хөрхөн бичлэг байхаа нойр дуусан юм хаал малтай холбоотой бичлэг. Тэнт толгой төвчлэг хийгээ болохоо битүү нэг юм юм туршиж үзэхээр тийм битүүр ингээд TikTok-оос харж аваад ингээд viral болж байгаа нэг юм cook тийм бичлэгүүдийг дөрөөж дөрөөж үзье гэж бодсон цаашлаа тийм амартайч битүүр өмнө юуэсээ хийж үзээгүй тэгээ анхны удаа хийн тэгээ фейлдэж магадгүй алдвал алдаад алдаанаас суралцаад цааш явцгаа оо юу гэсэн чиг тэгээд ямартайч сонин гэвэл тийм байх. Би тэр амар зог маш их зураг авалт ингээл бусад ажлууд таарахсан харсан багтээ. Тэгээд 11 сар болцсон биш түрүү шиг. За тэгээд бичлэгтэй хамтгаарай. Тэгээд орцоо ерөөд нь товчон танилцуулчих. Маскарпоне чиз, тэгээд whipping cream, тэгээд Oreo, тэгээд юм хөрэ какао, сахарны нутаг, тэгээд дурын шоколад. Тэгээд гол юм болохоор энэ цаасан юм нэг удаагийн аяг орж байгаа. Тэгээд мэдээж туслах кейкний туслах материалууд. Тэгээд энэ чинь нөгөө нэг гурил байхгүй тийм. Тийм, гурилгүй болохоор аягүй амттай. Тэгээ дээрэс нь хавгийн гой амархан юм ингээл овн тийхгүй хөрөгчин тийгээ болдог болохоор ямар гой санагдчих жоо. Тэгээ дээрэс нь одоо энэ нэг материал тасарчихсан үед өндөр байхгүй. Тий, амар овхон санагдаад байгаа. Тэгээд ямар ч тачс хийгээд үзье. За тий эхэлцгээе. За, шоколад цусна. Ирээд хайлуулах болохоор тий яаж цусна болно. Юу юм аа? Тэг би нэг нэгээр цуслаа. Аа. Нэг нэгээр шоколад. Зүгээр хуглаа хийчих юм шиг байна тий. Яг л ийм. За, шоколад зүсэхгүй юм байна. Шууд ингэж ингэж хийчих. За, хайлуулах учраас битүүр энд ингэж ус халааж байгаа. Тэгээ шилэн саван дээр тавьж хайлуулна. Юу нэг яаж хайлуулах вэ гэхээр? Тийм. Одоо авч ирэх шиг шалгыг хийчих юм уу? За тэгээ. Тэгээ ингэ тэгээ. За шоколад ер нь ямар ч шоколад гэсэн болох юм бэл үү тий. Сүтэн үтэй ч үжил. Dark mark. Гэхгүй. Одоо шоколадтай. Тэгээ.
Тийм, шоколад номор хайлж шүү тий. Тийм байна. Гэтэл ер нь зүсцэн дээр юм байна. Тэгвэл одоо энэ чинь ингээ биелдэ. Томор үлдээ тий. Аа. Одоо ч гэсэн баг л. Аа. Юу гэсэн ч үгүй. Гарын нэрт тийм юу. За одоо ингээд ингээд хайлж байна. Би биш шоколад хийдэг тий. Би ч юусэн гэж бэлдэж шоколад хийдэг шүү. Чи бэлдэж шоколад хийсэн үү? Хичнээн шүү дээ. За за баг хэлчлээ. За одоо хэдүүлэнүү цэцгийн савныхаа савыг хийм. Хэлбэрээ бэлтэн. Ерөнхийдөө цаасан аягынхаа одоо дээдлийн хэсгийг нь бол хайшлаад авчих юм лээ. Оо ямаг тах. За энэнийг болохоор арай жоохон гүнзгий хайчилчих гэж бодчих. Тэгвэл арай хэвтэй. Урчаад нэлээ амаа юм биш. За, шоколад маань хайлсан. Тэр фильтрж магадгүй гээд ингээд 2-3 аяга бэлтсэн байгаа. Техник нь болохоор аяга ерөөхдөө дүүрэгчээд тэг ингээд гоё болчих юм билээ. Тэгээд ер нь хөргөчөнд хөлдөө нөл. Тий, 15 минут байлгачаад тэгээд нэмгийн санагдаад байвал 2 удаа хийж болно. За тэгээд бүрцнийхээ шууд хөргөчөндөө хийгээд байх хэрэгтэй. Ер нь бол нэг ингэж иймэрхүү халуун шоколад юм бүрцсэн. Одоо ингэ шууд хөлтөвч үгүй. За нөгөө хөргөчөндөө хийсэд чи 8 минутын дотор юм бичсэн бай. За одоо юу гэх вэ? Одоо дотоод нь филинг хийм. Энэ болохоор маскарпоне чиз байгаа. Аа, энэ болохоор талын хинэ. Бүгдийн нь тэгээд их болчихсон. Дээрсээ талын хийгдэх. За, чуринг. Но ванила экстракт. Маад нь шилтэн байсан болтгүй. Тэнгээс жоохч. Ванилийн сахар. Тэгээд ийм нутаг сахар. Энэ баримжаагаар хичдэв. За болхоо. Одоо энийг нөгөө нэг эхлээд зөөлөртөл нь нөгөө нэг гар миксерээр хотхно. Гар миксерээ залгах. За одоо нөгөө маскарпон маань юм зөөлөрсөн. Дээрээс нь whipping cream-ийнхаа талыг нэгч. Энэ яг их тох baby ч. За. Тэгээ харж байгаа байх бол. Ийм дундаж юм бийтэй болох юм билээ. Манай энэ аяг өвчтэй болохоор гараар автчихдээ. За болцсон одоо. За ингээл баг болоо. Тий, ингээд бийтэй болчихвол ер нь болцсон гэсэн үг. Энийг бол заавал нөө миксерээр хотхгүй гараар хотгцсан ч болох юм байна. Гэж би тэгж дүгнэлээ. Жохон хэсгэж байгаа л тий. Тий. Ой нөө нэг хөргөлөөс гаргаж хамраад байгаа л. За хэдүүлээ нөгөө нэг хөөе. Суурэ шалгах уу? Бэби, шоколадын суурэ. Нэг ингэ хэвчээд авчи. За. За бүгдээ цэцгийнхаа савыг шалгах юм заяа. Нэг юм гаргаад. Тий. Оо баг хараа. Хараа болчих. Миний бодлоор давхурлах шаардлагагүй юм шиг байна. Ийм хараа. Яг үндгийн шоколад. Тэгээд энэ доторхын нэвдлэхгүй ганцхан авагдтын болов нэг тушаад үзье. Тэг нураадах юм бол хэдүүлээ дахиад шоколадаар хоёр дахь коут явъя. Зөө. За
За одоо хэлүүлээ. Цэцгийнхаа шороо бэлтээ. За цэцгийн шороо болохоор ер нь бол яг орео болж өгөх байгаа. Тий, тэгээд доторх ороныхоо нөгөө цагаан нь авчна гэсэн үг. За одоо энэ миний хамгийн сайн ажилт хаалга. За сайн хэвчээ ингээд боод жагсаа. За энэ хэвчлээ шахаад амархан болгоод ингээд. Чот яг мана цэцэгний варны сав гэсэн үг шүү дээ. Тий. Тэгэж бол мөлий. Ирмэг хэсэг нарийнхан болохоор хэлсэн юм байна. За би энэ какого бэлдсэн байна тавган дээр. Тэгээ какунтер бол нөхрүүлэх юм бол илүү нэг шороолог харагдах байгаа. Тэгээ шоколад гэж мэддэхгүй тий. Тий яг шороо шиг ингээд. За. За одоо ингээд цэцгийн савмаа болсон. Одоо нөгөө гоё филинг хийдүүлээ. Дүүргэж өгнө. За гимхүү дүүргээд хайж өндөрч тий. За. Одоо хамгийн гоё хэсэг. Шороо маань. Шороо маань нэг. Тэгтээ шороог ихээс өмнө би цэцгээ ингээд үрчээ. Маа нэг юм тавьж үсэ. Уу. Хийгээ дуусчлаа. Тэг хөрөгч нь дахиад нэг 15 минут байлгсан. Тэгэхээр бүр гоё биеттэй болно. Тий. За хамтдаа зүсцгээе. Яри ямар аим жинхэнэ шиг хэрэгтэй юм бэ? Аа нөө яалт цацаа чи жоох хүлээж авах бай. А за. За. За амсхоо да. Ха. Гоё дээ. Батур цагаан найм гайхтай. Хийгээд үзэхээр амархан юм. Нэг бэк мэг хийх дургу болохоор. Тэгээ нэг зөвлөгөө өгөхөд бол энэ аяганыхаа шоколадыг 2 удаа хөлдөөч ивэл илүү батбах юм байна тийм. Тэр гоё. Аяганыхаа хөвийг гаргахад аа гоё жиг тараагаа заа. Аа. Битүү жоон тэрнээр аалцсан. Тэгэхээр яг л боллоо. Тий. Түсгэд бол ийм өндөр авах шаардлагагүй. Жичгэн жичгэн хийчихвэл бас капкейк шиг тийм. Тий, жичгэн байвэл. За тэгээд өнөөдрийн бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Хаанаар тий хийж үзье гэдгийг таглараа заа. Аим сонирхолтой байна. Маскарпоне чизний орн крем чиз болдог гэсэн шүү дээ. Аа. За тэгээд энийг хадгалж байгаа орой эднээ.